Энэ хүн бол өдгөө 86 насыг зовлож ява. Дашин гава. 10 хүүхэд төрүүлж өсгсөн тэрээр одоо 26 настай зээ хүн, 2 настай зэнцэр, 49 настай хүүгэд ижээхээр жин үзэж суугаан юм. Залуу халуун насандаа тоосхны заводод ажиллаж өнгөрүүлсэн тэрээр 430 мянган төгрөгийн тэтгэвэртэй. Алтан гадас хөдөлмөрийн гавьяаны улаан түгийн одон зэрэгээр ажил хөдөлмөрөө үнэлүүлж явсан. Гэвч өнөөдөр хүүхэд зээ зэнцрээд ижээхээр тэтгэвэр нь хүрэлцэхгүй байгаа учраас арга буюу өглөөний 10 цагаас оройн 8 цаг хүртэл халуунд талж хүүтэнд хөрч жин үзэж суугаан энэ юм. 4 сар гарахаар энэ дэрэд суугаар 10 сар гарахаар гэртээ тэгээд бас гадуур бүр мөнгөө болохоор ханд өгөөчгээ суудын тэгээд суднад ханд өгдгий. Тэг. Одоо өөр арга алга байна. Тэгээд тэр хичнээн төр болж байна. Өдөрт одоо юм ингээд цалин буусан үед бол нэг 30 мянган цаас олд юм аа. Тэг. Цалин буугаад өнгөрчгүй тэгээд мөнгө олддгүй. Тэгээд юм энэ одоо голцуул дотор мах идэх юм да. Гурд тэгээд дотор мах над бас зохимж муутай. Тэгээд бантан зөв шүлэнд нь гурд үрээд уувал яг нэг жоохон гэсэн тогтдгийг тийм байх юм тийм. 80 гарсан гав амэд учирсан зовлон олон. 1945 оны дайнд оролцож эх орноо хамгаалж явсан Ахмад дайчин нөхрийнх нь үлдээсэн газрыг хамар хашааных нь хүмүүс булааж аваад байшинг нь нураачихсан. Хамт амьдарч байгаа зээ болон хүүн арх тамхи нэхэж зодож дарамтлна гэд өдний насанд түүнд ахтахар зовлон бий. Гэсэн ч тэр зээ зэнцэр хүүн нараа хоногийн хоолтой байлгах гэж ядарснаа ч умартан суугаагаан учирлаж байлаа. Чи намайг яах гэж ингэ томлоод алсан ч яд алж ичхэ явах яад гэж шоронд орно ингээд. Өглөөнөөс үдэш хүртэл жин үзээд 15 мянган төгрөг. Хүүхдийн мөнгө, тэтгэвэр, цалин буусан өдрүүдэд 30 мянган төгрөг олдог гава эмээ хэдий зовсон ч нөхрийнхөө захиасыг биелүүлж яваа. Надаас хойш чамайг хүүхдүүд минь зовоосон ч эцсийн хүртэл тэмцээд араас минь нэрээрээ гих ганцхан захиас. Энэ л түүнийг амд байлгаж ядарч хоол цайн холдсон ч тэвчих хүч өгч байгааг гава эмээ ярьж байлаа.